Hi guys, өнөөдөр хэдүүлээ гоё мэдээж санагдаа. Миний бамбарсан дээр ингээд харах байгаа. Тэгээд Бойкагийнхаа бичлэгэнд оролцсонд баярлалаа. Лайк дараарай. Саба дараарай. За. Йоо, ямар алаан байна бас. Нэг амьсгаагаар ингэ яриад байгаа болохоор. За байна. Миний хүүхдийн баяраар ийм гоё бэлэг өгсөн. Ана би таны Тэгээд энэ манай дүү тэгээд өнөөдөр бичлэгэнд орох гэж шиг байна. За болчлаа. Энэ ч гайтай жод гайтай жод үзье. За байж байна. За. За миний эхний бамбарч би ингэж жижигсэн томроо бичсэн заяа. Томынх нь хоёр дахь нь хамгийн гоё бамбарш. Миний бас хүүхдийн баяраар аймар гоё бэлэг өгсөн. Тэгээд хоёр адилхан юм байгаа болохоор би яг уу нэгийг л үзүүлчихье заяа. Яг уу тэгж гараа би эндээс нөгөө нэг юу авч байгаа байхгүй бамбаршаа нөгөө нэг хөшгөн дээр өлгөтсөн байсан. Тэгээд авч ин. Ийм хөөрхөн муужгайтай бамбарш би нэг ялг нэг л дээ. Ийм хөөрхөн бамбарш ирсэн. Тэгээд би ингээд бүр аймар баяртай байна. Энэ аймар хөөрхөн. Яа, энэ хүүсгэр гэж жигтэйхэн шүү бүр. Ингээд тэгтээ нөгөө нэг тусан жоохон хатуу юм байдаг штэ. Тийм. За хоёр дахь том нь болохоор мэдээж тэдний мэддэг. За яг хав ийм нь. Би бол нь өөр оюун авах гэсэн чи юу болчихсон. Сүүл нь бүр ингээд төмөрөн ямар ч хэлбэрт ингээд тогтчихдог. Тийм. Би бол ийм байсан. Ийм байсан. Тэгээд би сая янзлаад ийм болгочлоо. За. Тэгээ тэрний дараах нь оо ийм хөөрхөн энэ бүр аймар хөөрхөн. Бид нар ингээд юу яадаг штэ нэг иймэрхүү гэж одоо нөгөө нэг иймэрхүү тоглоом байдаг штэ. Тэрнээс бас энэ бас аймар хөөрхөн ёо. За тэгээд юу ч гэсэн энэ аймар хөөрхөн стикийн юутай юм шиг байна. Гоё ингээ өлгөчч болдог. Яг уу ингээд тэгээ тогтохгүй л байна л даа. Тэгээд энэ яг ингээ манай дүртэй харагдаад байна. Тэгээд яг уу энэ аймар хөөрхөн аймар баддаг. Яа. Миний хамгийн их таалагдж байгаа зүйл бол энэ бүр бусдаас бүр аймар өөр. Тэгээд бүр аймар зөөлөн. Энэ миний Тэгээд энэ чи одоо хэдэн нөлээ? Тэгээд чи 1 2 2 3 3 4 5. Яа, энэ аймар хөөрхөн байна. Ингээ жижигүүд нь болохоор аймар хөөрхөн байгаад байгаа байхгүй юу? Энэ Энд тэгч. Энэ миний үзэх дуртай нөгөө юу шүү дээ. За. За тэгээд манай дүү маань жоохон их яриад жоохон миний чинь жоохон саадлал би нэг цааш заяа. Тэгээ өө яана уучлаарай халаач. Аа угаасаа юм. Энэ угаасаа юм. Нөгөө нэг юм доошлол maaшлалт юм гэсэн чи үгүй юм байна. Тэгээ энэ чинь аймар хөөрхөн. Энэ бүр бас нөгөө нэг муужгайтайгаа адилхан зүйл юм байна. Гэтэ энэ илүү зүйл л дөө. Тэгээ би сая үсийг ингээд залхуураад ингээд шүлдсэн. Үс ингээд арзаасан байсан байхгүй юу? Тэгээд би юу яасан шүлдсэн. Энэний хувцас аймар ягаан байгаа зү. Шар дээр ягаан бүр аймар зөгтөө байсан юм шүү дээ. Би мэдсэнгүй шүү дээ. За ингээд манай 5 6 6 мамшаа танилцуулсан байна. Тэрний дараах нь болохоор алийг тань. Вау! Энэ бүр төчнөөн юм байна. Өө. Өө. За энэ боломжгүй юм байна. Тэгээд зам хөөрхөн дэлэн чихтэй хөөрхөн амьтан байна. За энэ ингээд долоо дахь нь. Энэ бичлэг аймар хурдан байж байгаа дуртай юу. Тэгээд ийм хөөрхөн бамбарууш байна. Ийм хөөрхөн баавгай. Энэ бүр аймар хөөрхөн нэг энэ шар шиддэг үн дээр авсан байхгүй энэ болохоор шар шиддэг хүнээс авсан. Тэгээд эхийн бараг зарим нөгөө шар шидээд тийм шар шидээд авсан. Шар шидээд авсан нь бол ганцхан байгаа юм шиг байна. За тэгээд энэ бас галуу нэг нүд нь байхгүй болсон л доо. Галуу. Тэгээд нөгөө Sonic дээр гардаг нэг дүр нь байна. Нөгөө Эми. Тийм Эми. Тэгээд аймар сонин ийм үстэй байгаа. Ийм ч билүү. Мэдэхгүй. За ингээд энэ болохоор 8 9 9 хүн байна. Энэ болохоор Chromie та нарын бүгднийг чинь мэддэг.. Куроми яана, Куроми. Тэгээд ийм хөөрхөн энэ нас нөгөө нэг муурнаасаа дунд зэргийн л да. Тийм. Хоёр Куроми. Энэ хоёрын аль нэг нь илүү хөөрхөн байна? Чатан дээр бичээрэй. Та нар чинь Куромиг дэмждэг хүмүүс л миний бичлэгийг их үзэх байх та. Би чинь бүр аймар Куромигийн бүр улаан фэн. Бүр ингээ хайрцаг майрцаг нь өөр бамбар хийцэн байж та нараа. Хайрцаг майрцаг нь. Юу ч хайрцаг хадгалаа л. Тэгээд ийм гоё хоёр яа. За энэний болохоор жоохон хүч нь байхгүй болсон. Яг ингэчи. За тэг <coughs> энэ болохоор Бандуур цасхан цагаан өнгөтэй биш юм л та. Нэрийг сольчих гэсэн чи яагаад бол би солимоогүй санагдаад байна. Аймар хөөрхөн байна. Тиймээс би нэрийг хэзээ ч солихгүй. Мэдсэн ийм бас хөөрхөн бамбарш байна. Энэ болохоор миний цүнхний ахгүй юу? Энэ болохоор зүгээр л бамбарш. За энэ чинь болохоор 10 11 юм байна. Тэгээд энэ нэг юу яадаг юм? Эзэнд нь юу идэх вэ юу? Тийм нэг юм. Тэгээд ингээд зай хийгээд тэгээд ингээд гав гав гэж дуу томуулаад явдаг. Бас нохой байна. Тэгээд яа хамгийн том хоёр дахь нь аймар хөөрхөн. Тэгээд ийм хөөрхөн жоохон бүлтээнүүд дээ. Гэтэ аймар хөөрхөн. Энэ подарок модарк гэсэн тайлж боллоо л доо. Гэтэ би дараа нь та нарт нөгөө нэг гоё хувцас муцас өөрийнхөө бадсан хувцсыг өмсүүлж тэгээ яг гоё хувцас муцас хийж байгаа бичлэгийг ингээ хийж үзүүлнэ. Тэгээд энэ бол миний хамгийн дуртай бамбарш. Тэгээд дараагийнх нь болохоор Нохой. Тийм ээ, энэ бол маш хөөрхөн жижигхэнүүдтэй хөөрхөн том хамартай жижигхэн элтэй хөөрхөн нохой байна. Тэгээ сүүл нь ийм жижигхэн. Тийм бүр бараг миний толгойноос том толгойтой газ. Тэгээд бүр ингээд миний гарнаас аймар жижигхэн гартай. Йоо, тийм бүр аймар хөвсгөр. Гэтэ нөгөө муурыг бол барахгүй л дээ. Гэтэ юм хөөрхөн. Яа, ямар тийм. За, энийг манай ангийн хамт жагаад энэ бичиг устгаарай. За тэгээд энэ хөөрхөн нохой байна. Жихэн. За болчлоо. Ингээд миний танилцуулж байгаа бамбаршнууд ганц бамбарш үлдсэн байна. Ийм бамбарш байна. Ийм жижигхэн манай энэ найз маань өгсөн хамгийн сайн найз. Яг хоо хамаатны дүү гээд дуудаж болохгүй л дээ. Та нар бас миний энэ өрөөнд зурагтай танилцах уу? Байж юм шиг. За ингээд миний нэг өдрийн за центрын юу юутай бас гоё шүү дээ. Тэгээд камера чирүүлээд 3 2 1 тэг. Энэ бол миний төсвөн өдрөөр ингээ бичсэн байхгүй юу? Тэгсэн чинь ээж миний дэвтрийг олж хараад хайрт охин минь. Сайн уу? Энэ сайхан өдөр ээжтэй охин үр минь болж ирэхэд баярлалаа. Хайртай шүү ээж нь охиндоо 2025 оны 19-ны 6-нд ингээ миний төсвөр болд юм аа. Болсон байна. А 2025 оных юм биш үү? Тэгээ энийг бол манай хамаатны дүү маань зууж өгсөн. Манай хамаатны хамгийн сайн найз гэдэг байгаа. Үргэлж сайн найз байцгаая. Ингээд аймар гоё зууж байгаа зү. Би хажууд нь одоо юу зураад байгаа. Би стикертэй аваад энэ дээр ноцсон нэг юу аа би ч одоо жоохон юу орохгүй байх юм байж байгаарай. За одоо бол гоё яригдж байна. За ингээд өө яа фокус яагаад орохгүй байна. Байж байгаарай. Али энээс фокус орохгүй байна. Тэгээ энэс та нар энэ амар тод болохоор бас фокус нь орж байгаа юм шиг харж байгаа. Тэгээд энэ болохоор бас тоолойны зураг байна. Энэ болохоор миний хамгийн дуртай зурагнаас нэгт ордог юм байна. Тэгээд энэ ч бас гоё хөөрхөн ном байна. Энэ дээр юу ч бичдэггүй юм аа. Тэгээ миний шүүгээ тэг бамбаршнуудаа тийшээ хийцэн. Тэгээд энэ миний хамгийн <gasps> ёо ямар аймар юм бэ? Одоо энэ хараа. Ингээд ингээ шар харагдаад байгаа байхгүй юу? Тэгсэн чинь энэ ингээ ногоон байхгүй юу? Би та нарт одоо ийшээ тэгж бариад танд харуулъя. Энэ ингээд ногоон байхгүй юу? Одоо харж тий ингээд ногоон харагдаж байгаа. Тэгсэн чинь ийшээ харахаар шар харагдаад байгаа юм. Аймар сонин. Энэ миний хамгийн дуртай бамбарш. Яагаад гэвэл ингээд дүр дүрлж. Тэгээд ингээд энэ дээр товцоо мөсөө дараад ингээд ёо, миний бүр хайраад байна. Энэ гэхдээ аймар хатуу. Би бүр үхлээ. Би нэрээ энэ энийг би өөрөө хийсэн. Энэ гадаагаас төлөв. Тэгээд тэгээ юу гэсэн гоо мэдчих. Яг өнөөдөр л идэж байна л та. Дахиад махтай. Аймар гоё. Өчигдөр ингээд бас ресторанд байсан байхгүй юу. Тэгээд би бол юм ба бараг идээгүй дээ. Энэ гадаагаас төлөв. За нэг хэдхэн холбогдох болно бараг. Яагаад вэ? Уг ингээд мөнгө шүү дээ. Надад мөнгө байна. Намайг дэмждээгт баярлалаа. Намайг би хүүхдийн баяраар кино театр л орж үзээгүй. Чадаагүй. Нөгөө нэг та нар чинь 100 лайк хүргээгүй юм чинь. Хэрвээ хүргэсэн байсан бол би кино театрт сууж явах байсан шүү дээ. Тэгээ гоё кино театрт бичлэг хийгээл. Энэ гадаагаас төлөв л доо. За. Юу ярих вэ? За. За. Тоглосон. За, энэ хүрээд миний бичлэг дуусаж байна.